Энэ бол хүн төрөлхтний ялан дийлхийн бэлгэдэл. Энэ бол бид ямар шавгачгүй болохын илэрхийлэл. Энэ бол бидний багтал бишрэлийн эзэд тодорхой мөч. Энэ бол ур чадвар, авиас чадал. Биднийг оргил түргэж, бидний хичээл зүтгэл, бидний юунд ч хүргэж болох юм баталгаа. Энэ сайхан биш гэж үү? Цаа ари хойлоо зүүн тал ташаа нийлэхгүй. И хүмүүр орж ирсэн. Ийм хүмүүр орж ирэх ойлгомжтой. Марилданоос. За манаа таллаад ингэ хатах юм бол сап гэж суугаад үрчин үүрэгээр унгаан штэ. Үүрэгээр унгаан. А? Апа. Талж ингэ даппа даппа шопа явцсан. Яа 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 яа. Дамжаа гар датсан гар датсан. Апа явла явла явла. Гар авцлаа штэ. Гар авцсан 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 гар салцсан. Үгслөө! Үгцөө! Үгцөө үгцэн. Хүү! За юу нэлээг үед илүү манай цогоо. Маргилдонос илүү байлгүй яах вэ? За ингээд хүрлмэдэл авлаа. Нэг биш нилээд хүн хувийн авьяастай хөөгж анх гарчж байсан цэгмэдийн цэнд очихын зогтоо атар.